хүүхдүүдээ сайн байцгаана уу эцэг эхчүүдээ. UBS телевизээс зохион байгуулагддаг төгөлдөр хүүхд нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн боллоо. Одоо ирэх хүүхдүүдээ таньятайгаа танилцуулъя. Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Сайн. Намайг Таня гэдэг. Би та бүхэндээ танин мэдхүй мэдээллийг хүргэнэ. Би бол дэлхийн хамгийн мэдлэгтэй шоу. Харин та нар юуны тухай мэдхийг хүсэж байна? Бид нар телевизийн сургалтанд явдаг юм чинь телевизэн хэдэн байгууллагыг мэдэж авмаар байна. Болдгоо яах вэ хүүхдүүдээ? Харин би ярьж дуусчаад та нараас асуулт асуу шүү. Болох уу? Болно. За ингээд бидний үздэг телевиз маш олон эрдэмтдийн хөдөлмөр зүтгэлийн үр дүнд бий болсон гэдгийг заавал онцлон хэлэх хэрэгтэй. Хамгийн анх Английн эрдэмтэн Джеймс Клерк Максвелл 1800-ад оны дунд үед байгальд цахилгаан соронзон үйлдэл оршдог тухай таамаглал анх дэвшүүлжээ. Харин цахилгаан соронзон орон үнэхээр бодитой оршиж байгааг Германы эрдэмтэн Генрих Герц гэдэг хүн туршилтаар баталсан юм. 1880 онд Бахметов дүрсийг алсад дамжуулахын тулд эхлээд цахилгаан соронзон орон бий болгож, дараа нь хүлээн авагчаар эргэж цуглуулах хэрэгтэй гэдэг санааг дэвшүүлсэн байна. 1880 онд Бахметов дүрсийг алсад дамжуулахын тулд эхлээд цахилгаан соронзон орон бий болгож задлаад, дараа нь хүлээн авагчаар эргэж цуглуулах хэрэгтэй гэдэг санааг дэвшүүлсэн байна. Үүний дараа 1884 онд Германы эрдэмтэн Паул Нипко дүрсийг алс холын орон зай дамжуулах анхны шийдлийг олжээ. Нипковын санаачилгаар энэ арга дээр тулгуурлан 1920 онд Шотландын зохион бүтээгч Джон Байерд механик телевизор бүтээсэн юм. Телевижн гэдэг үг нь теле алс хол, вижн үзэгдэх харагдах гэсэн үгний нийлбэр буюу алсаас үзүүлэх гэсэн утгатай юм. Дэлхийн 2-р дайны дараа телевизийн хөгжлийн алтан үе ирсэн юм. Аз, Европ, Латин Америк, Африкийн орнууд 1950 оноос хойш телевиз байгуулжээ. Анх хар цагаан өнгөөр телевиз дүрсээ дамжуулдаг байсан бол 1954 оноос анхны өнгөт дүрсээр дамжуулах шилжилт хийгджээ. Аз ТВ телевиз байгуулсан хамгийн анхны орн нь Иран, Филиппин юм. Интернет өргөн тархах хүртэл телевиз хамгийн шуурхай мэдээллийн хэрэгсэл гэсэн байр сууриа хадгалж ирсэн юм. Хамгийн анх 1947 онд Америкийн нэгдсэн улсад кабелийн телевиз байгуулагджээ. Ингээд 1976 онд хиймэл дагуулын телевиз бий боллоо. Орчин үед хиймэл дагуулын телевиз нь тоон систем ашиглаж дуу дүрсний өндөр чанартай нэвтрүүлгийг үзэгчдэд хүргэж байна. Мэдээллийн технологийн хөгжлийн үр шимээр IPTV интернет протокол телевиз бий боллоо. IPTV хамгийн том давуу тал нь дүрс бичлэгийг үзээ зогсохгүй түүнтэй холбоотой бусад нэмэлт мэдээлэл авах нэвтрүүлэгч шууд оролцох боломжтой. Мөн хэрэглэгч хүссэн нэвтрүүлгээ өөртөө тохиромжтой цаг үед үзэх боломж нээж өгдөг. Монгол улсад телевиз байгуулах тухай анх 1964 оны 4 сард Улсын төлөвлөгөөний хорооны хуралдаанаар яригджээ. 1965 оны 10 сард бүгд найрамдах Монгол Ард Улсын засгийн газар телевизэд ажиллах мэрэгжилтнүүдийг зөвлөлт холбоот улсад сургах тогтоол гаргажээ. Үүний дагуу телевизийн техникийн мэрэгчлэр 40 гаруй хүнийг зөвлөлт холбоот улсад илгээсэн байна. 1966 оны 3 сарын 29-нд Монгол телевизийн техникийн төвийн шавыг тавих ёслол болжээ. 1967 оны 7 сарын 11-нд Монголд анх удаа туршилтын нэвтрүүлэг хийсэн байна. Ардын хувьсгалын 46 жилийн ойд зориулсан концерт хүндэтгэлийн арга хэмжээг телевизээр дамжуулжээ. Дараа нь 1967 оны 8 сарын 15-нд 2 дахь удаагийн туршилтын нэвтрүүлэг хийсэн байна. 1967 оны 9 сарын 27-ныг Монгол улсад өргөн нэвтрүүлгийн телевиз бий болсон өдөр гэж тэмдэглэдэг билээ. Ингээд 1996 оноос эхлэн жил бүрийн 11 сарын 21-нд дэлхийн телевизийн өдрийг тэмдэглэдэг болжээ. Миний мэдээлэл таалагдсан уу хүүхдүүд ээ? Таалагдсан.
Баярлалаа Таня. Бид нэлээд олон зүйлийг мэдэж авлаа шүү дээ. Анхны телевиз 1920-д бүтээгдсэн юм. Дэлхийн 2-р дайны дараа телевизийн урлаг ихэд дэлгэрэн. Анхны өнгөт дүрстэй 1954-д дамжуулан Монгол телевиз маань анхны эфирээ 1967 оны 9 сарын 27-нд хийж байсан гэдэг мэдээлэлтэй боллоо. Баярлалаа Таня. Одоо ирэх хүүхдүүдийнхээ ярих үлгэрийн цагийг эхлүүлцгээе. Марл Арсланба туулаа. Сайн мэцгэн хүүхдүүдээ. Үлгэрийн цаг маань эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр би танарт Арслан туулаа хоёр гэдэг үлгэрийг ярьж өгнө. Эртээ үрдийн цагт арслан эн бүх амтыг цоглуулж хүн нэгнээ сайн дураараа ирж хоол минь бол байвал би хэнийг ч хорохгүй гэж хэлжээ. Амтд ч үнийг зөвшөөрөв. Туулайн айл болсон өдөр тэрээр тун өрөөд жарслан дээр очижээ. Арслан өрөөдсөн шалтгааныг асуухад мэрэгэн туулай. Эзэн минь, би таны хаан шиг санаар хөлбөй өөрнийг арслантай дараад удчихлаа. Тэр тантай уулзсан юм. Гэхдээ арслан хин гэж юу химэн ихэд уурлав. Туулай түүний худаг руу дагуул явжээ. Туулай арсланд худгийн усан тусах дүрсийг харуулхад арслан чи химбэ гэж хэлэхэд худаг дотроос чи химбэ гэж цоройтог юм. Арслан би арслан байна гэж хэлэхэд худаг дотроос би арслан байна гэж цоройтоход арслан өөрөндөө ихэд багтран дайснаа бэрж авахар худаг руу үсэн ороод унтчих гинэ. Ингээд ухаан төрлөө. Айн бүх амтдыг айн шигт араатнаас аварч амар сайхандаа жаргажээ. За хүүхдүүдээ, энэ үлгэрийн хэлэх гэсэн санаа нь өөр ихтийн ухаан богино, ухаан сайтын сэтгэл уужим гэсэн үг юм шүү. Тийм болохоор та нар үргэлж юмд хүлээцтэй ханаж тайван байж байгаарай хүүхдүүдээ. За хүүхдүүдээ, та нар маань энэ үлгэрээс төвчээртэй байж хүлээцтэй байх талаар суралцсан уу? Суралцсан. Заата хором манай сургалтын анд ах маань эрхийн мэрэгэн гэдэг үгээр ярих болно. Сайн байцгаана хүүхдүүд ээ. Би танарт эрхийн мэрэгэн гэх Монгол ардын үлгэрийг ярьж өгье. Эртээ үрдийн цагт тэнгэрч 7 нар мандаж хүн амтан байсуухын аргагүй болсон гин. Тухайн нутгийн хүмүүс тухайн утгаар сураг ажиг хайж эрхийн мэрэгэн гэх харснаа харавдаг, харвснаа ондаг хавтай харууч гэдгийг олж сонсчээ. Хүмүүс түн дээр очиж та тэнгэрт харсан 7 нарыг харууч гэж туслаач хэмээн гуйж гин. Эрхийн мэрэгэн зөвшөөрч харин ингэж хэлжээ. Хэрвээ би тэнгэрт харсан 7 нарыг 7 сумаар харууч онд чадахгүй бол би эрхийн ургаа огтлж эр хүнээ байгаад хаг дуус идэж хар усууж харанхуй нөхөнд амьдрна гэж хэлжээ. Эрхийн мэрэгэн тэнгэр тарсан 7 нарыг дүүнээс нэхлээд харуулж гарч гин. Эхний 6 нарыг амжилттай харваад 7 дахь нарыг харавтал урд дор нь хараацаа орж сүүлээ сэтлүүлжээ. Эрхийн мэрэгэн үүнд нь уурлаад өөрийнхөө морийг унаж ардаас нь хөөж гин. Морин түнд хэрвээ би энэ хараацыг үдшийн хараа бүрийгээс үүрийн хараа бүрийн хүртэл хөөгөө төгөөд гүйцэж чадахгүй бол миний урд хоёрыг тастаад хээр газар хай гэж хэлжээ. Морин хөөгөө төгөөд түүхийн даван дээр барихын даван дээр хараацыг хаашаа ч мэдхгүй хайлтбалт үсрээд алга болжээ. Эрхийн мэрэгэн үүнд нь урлаад өөрийнхөө морины урд хоёрыг таслаад хээр газар хайчихж гин. Морин инхэл түнхэл газраар явсаар угаад алаг даг болоод хувирч хаж гин. Эрхийн мэрэгэн ч өөрийнхөө хийсэн амлалтанд дурж эрхийн ургаа огтлоод эр хүнээ байгаад хаг дүүс идэж хар ус сууж харанхуй нөхөнд амьдрдаг болж таруу голон хувирчээ.
Энэ үлгэрийн хэлэх гэсэн санаа Ахт алдвал бэрж болно, ам алдвал бэрж болохгүй гэсэн Монгол ардын зүрд зүгтээ тохирох бизээ. Баярлаа. Гой үлгэр ярьж өгсөн хүүхдүүдэд баярлаа. Одоо харин бүгдээрээ онцох таалцах уу? Тэгээ. За би та нарт онцох гэж юу вэ гэдгийг хэлж өгье. Онцох бол аман яруу найргийн нэг хэлбэр юм байна. Монголчууд хүүхдүүдийнхээ оюун ухааныг сорж багаас нь тоглож иржээ. Монгол онцох нь ямар нэгэн зүйлийн нэрийг нь нууцлаад байр байдал, үүрэг зориулалт, үйл хөдөлгөөн зэрэг түүнийг төлөөлж чадах гол шин чанаруудаар нь орлуулж дүрстээд бусдаар таалгадаг богино хэмжээний шүлгэн асуулт юм байна. Онцох таалцах нь оюуны дасгал, цэцэн мэрэгний шалгуур, шин зүйлсийн танин мэдэх зэрэг үүрэг зориулттай. Эрт цагт монголчууд өдрийн ажлаа дууссаныхаа дараа хот айлаараа цуглаад хоёр тал болж онцох таалцдаг байжээ. Тэгэхээр одоо би та нарыг хоёр хэсэг болгочихоо хүүхдүүдээ. За тэгвэл од жаргалтай хамт од жаргалын цаан сууж байгаа хүүхдүүд од жаргалын багш уу заа ёо. Одоо бүртөгийн талд сууж байгаа хүүхдүүд бүртөгийн багш уу. За би эхний онцгой асуулаа. Дун цагаан, хар бараан, хурц ногоон, хонгор шар. Тэр юу вэ хүүхдүүд ээ? Багаараа ярилцаж болно. Дагаад хийх үү? Дун цагаан, хар бараан, хурц ногоон, хонгор шар. За таня. Аа. Асуултын хариулт жилийн дөрөв үйлрэл муу юм болов? Мөн байна, баяр хүргэе. Яг зөв. Дун цагаан гэхээрээ өгвөл хар бараан, хурц ногоон нь юу лээ? Зун. Хонгор шар нь намар байх нь тий. За тэгвэл би дараагийн асуултаа асууя. Дараагийн онцог. Хөх торгон дээл цагаан торгон хээтэй. Тэр юу вэ? Таня, миний бодлоор бол энэ тэнгэрийг зүрэлсэн юм уу гэж бодож байна. Яг зөв. Хөх торгон дээл цагаан торгон хээтэй гэдэг маань тэнгэр адыг хэлж байгаа байх нэ. За, одоо тэгвэл дахиад нэг онцог асууя. Ясан дотор мөнгө, мөнгөн дотор алт. Тэр юу вэ? Таня. А, хэлтэгвэ. Ямар хариулт гинэ? Өндөг мөн юм болов? Өндөг мөн байна. Баяр хүргээрэй хүүхдүүд ээ. Вау. Ямар мондөг хүүхдүүд вэ? За, тэгвэл би дараагийн асуултаа асууя. Дэлгэх бий нь дэлмийн чинэ. Дэлгэрэх үг нь дэлхийн чинэ. Тэр юу вэ хүүхдүүд ээ? Таня. Нам мөн юм болов? Яг зөв, нам. Тэ. Намын маань дэлгэх бий нь дэлмийн чинээхэн жижигхэн боловч дэлгэрэх үгс нь дэлхийн чинээ агуу байдаг байх нэ тийм ээ. За тэгвэл одоо би дараагийн онцгой таалгая. Хүр хүр дуутай. Хүрэн ирээн бийтэй. Гал шар нүдтэй. Галзуу хурц замтай. Тэр юу вэ хүүхдүүд ээ? Таня. А. Таня. Миний бодлоо юу болов? Юу гэнэ? Арслан муу юм болов? Биш байна. Хүрл барын бодлоор бар юм болов? Бар зүв байна хүүхдүүд ээ. Ямар мундаг юм бэ? Одоо тэгвэл би дараагийн онцгой таалгая. Түндгэр өвгөн түмэн жадтай. Зара. Миний бодлоор зара. Шигэлгүй яах вэ зара? Энэ онцгой хүүхдүүд заримдаа Чингис хаангийн андуураад идэгэн бэлээ шүү. За одоо дараагийн онцог. Зайл мих ихтэй зайдуу хөндөд нутагтай. Үнэг мөн үү Таня? Баяр хүргэе. Браво. Ямар мундаг хүүхдүүд вэ? За тэгвэл одоо би дараагийнхаа онцгоо асууя. Манай хааны хүү өвөлд нь мөнгөн малгайтай. Зунд нь шүрэн малгайтай. Тэр юу вэ? Таня, мод муу юм болов? Биш байна. Бугын бэр мөн үү? Ананд зөв хариуллаа. Баяр хүргэе. Тэгвэл дараагийн онцгой.
өвөл ургаж явна. Зундаа өмхөрч явна. Тэр юу вэ? Бугын ивэр мөн үү? Яруу. Тийм ээ, дахиад бугын ивэр байсан. За тэгвэл би одоо шал өөр юм асууна. Өвөлдөө ургана, зундаа унана. А модын авч. Биш байна. Ааш, окей, өөртөөс. Зүгээр мод юм болоо модны мөчөр. Биш байна. Бугын ивэр мөн үү? Яг зөв. Би дахиад бугын ивэр асуусан. Та нарыг одоо бодлох байх гэж бодсон. Яасан мундаг хөөгдөд вэ? Баярлалаа Таня. Би нилээдэн зүйл чамаас мэдээж авлаа шүү дээ. Хөөгдөдээ. Би та нартаа бугын тухай онцох таалгасан юм чинь. Одоо цаатан хөөгийн дуу зэрүүлээ. Одоо яран хөрхөн хүүхдүүдтэй сургаал альтгая. Амны бэлгээс аштын бэлэг гэдэг үргэлж сайныг ирж ахас ихсээс суралцаж яваарай хүүхдүүдээ. Дараагийн дугаараар уулзлаа. Баярлалаа. Баярлалаа.